Эрхэм мөнгө үзэгчтэй, эрхэм мөндөд наадамчтай, Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хөрөн төлөвчтэй хамтран бидний өдөр тэнд тооллын 17 дугаар жарны халтан уншлага тэмээ гал дахиад жилийн зуны ядаг сарын шиний 12-ны бүлэг цаг өдөр Ихэдэн мөгөж Чингис хааны хөлгийн нутаг хан хинтийн аймагт зохион байгуулагдсан Монгол улсад эрчим хүчний салбар үүсгэсний 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын цахилгаан дүгээр сүлжээ төрийн өмчит компани Арья хинтийн цахилгаан дүгээр сүлжээ салбар үүсгэсний төв 20 жилийн өн бэр зингэд наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлтэн боллоо. За энэхүү хоёр зингэд наадам маань гал дахиад жилийн зуны ядаг сарын шинийн 12-ны бүлэг цаг өдөр буюу 2017 дугаар оны 8 дугаар сарын 4-ний өдөр инхүү одоо зохион байгуулагдлаа. За нар урдагшилсан наадмын нөгдөө энэ хоёр зингэд наадмын хурдан соёлын стимертэй урдаанд шанд шилэг хөлгөөл гарааны тухайр өдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За Монгол улсад эрчим хүчний салбар үүсгэсний 95 жилийн хинтийн аймгийн эрчим хүчний салбар үүсгэсний 20 жилийн өн бэр зингэд наадам инхүү одоо өргөн дэдгэр сайхан зохион байгуулагдаж хурдан соёлын стимертэй урдаанд газраас цугларсан чаргарын хурдан үрээнүүд өнөөдрийн хоёр зингэд наадамд алтан доосон өргөж өндөр хааны их өндөр даванд шанд шилэг гаргарааны зохиор өдөлсөн байгаа. За эдэн дотор бол одоо сүүлийн үед аймаг сум орон нутгад тогтмол төрүүлж харагдж байна. Завтай хурдан хөлгүүд одоо олон мордсон байгаа харагдаж байлаа. За хоёр зингэд наадмын өмнөх өглөө бол одоо Хурамсдгийн хур хайраач гисэн үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдсан газар чигтэй газар татвартай байгаа Америкийн нэмрийг бол одоо ихээхэн шалгасан уралдаан боллоо. За ингээд хурдан соёлын нэмэрд гарааныхаа зүрхээс эрэг хэлбэлэн болсон байна. Мандаа иlegчүүд одоо баруунгараа тэнгэр өөр дөргсөн байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За ингээд хурдан соёлын нэмэрдийн уралдаан хэдхэн мөчийн гарааны зүрхээс эргэн за хөрчидөө Монгол улсад эрчим хүчний салбар үүсгэсний 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын цахилгаан дүгээг сүлжээ төрийн өмчит компани Арья хинтийн цахилгаан дүгээг сүлжээ салбар үүсгэсний дүүг 20 жилийн өн бэр зингэд наадмын хурдан соёлын стимер гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар цугларсан жаргарын хурдан хяндас өмнө эхөөдөг Дорноо аймгийн дэлгэр сүмийн аймгийн алдарт бие дүгүржинцэнгийн нэмжилдэрчийн хурдан хүрэн үрээ одоо өнөөдрийн наадамд өн аваад гарч ирсэн уршилдаа. Түүний ардал дээр сайхан азраган хүрэн үрээ гараад ирсэн хинтийн аймгийн баян утга сүмийн яаж Жамбагийн мөсөхийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн уршилж харагдаж байна. Ахаад одоо улаан зэжнэтэй сайхан бор үрээ мэлэн дэгвэрхэн гарч ирсэн хинтийн аймгийн гарч ирсэн яаж харисрынгийн рамбатын хурдан бор үрээ гараад ирсэн уршилж байгаа 4 номертэй цагаан зон өмнөдөө хонгор өнөөдөр ам хүзүүн дээр гарч ирсэн уршилдаа. Хинтийн аймгийн баян утга сүмийн яаж Сүхбатын хурдан хонгор үрээ байна. За наадалд нь одоо хинтийн аймгийн гарч ирсэн харисрынгийн рамбатын хурдан бор үрээ байгаа. За ари хитэн үрээнийх нь өнгөн дээр битүү ширэн өмнөдөө сайхан хүрэн үрээ гарч ирсэн өнөө жил ардын дэрийг хэр зингэд наадамд аяргийн арханаар хурдалсан хинтийн аймгийн баян утга сүмийн ингчрэлийн мөрдөрчийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ одоогийн үрээний хамгийн наадалд нь ягаан зэжнэтэй сайхан алтраа хэрвээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо хинтийн аймгийн галзар сүмийн аймгийн алдарт яаж наван нунан гамбалтын хурдан хэрвээ гарч ирсэн байна. Хинтийн аймгийн өмнө дэлгэр сүмийн оюун баатарын хурдан бороо гарч ирсэн бол за бараан утастай үхэтэй сайхан морин хонгор үрээ намгийн наадлаар нь уршиллаа. Энэ бол одоо өнөө жил Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын зохион байгуулагдсан аймгийн аврах хөдөлгөөн шалгаруулах Жавхан жаргын хурд уралдаанд харагдаа халзангийн мөсийн уралдаанд мөн одоо харагдаад за мөн одоо өнөөдөр Мөнхөн сумын мэрзэнгэл нааданд аймгийн давд уртал Сүхбаатар аймаг зохион байгуулагдсан засгийн газрын зүүн мөсийн хурдан мөрдийн уралдаанд 10 дурталсан Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт юу яаж ядмын Батүлзийн ялалт хонгор гэдэг үрээ одоо гарч ирсэн байна. За ингээд арын үрээнүүд өндөртөө толгоон шаргуудтай үгээтэй сайхан буур дүрээ ороод ирсэн уршаалаа хинтийн баян утга сүм яаж Гамбатын угамбатын хурдан буур дүрээ байна. Хатан үзүүштэй сайхан халтраа хэрүүрээ одоо гараад ирсэн цэнкэр утастай үгээтэй уршилж харагдаж байна. Энэ бол одоо хинтийн баян утга сүм яаж чимэд дөржийн хурдан харуураа байна. За ингээд арын хитэн үрээнд одоо энэ шарга мөттэй үгээтэй сайхан азрагын шаргуурээ ороод ирсэн хинтийн хэрлэн сүм яаж агчааны хурдан шаргуурээ одоо мэдэн дээгүүрхэн гарч ирсэн уршаалаа. Цэнкэр зэжнэтэй сайхан саар талцсан үрээ хамгийн наадалт нь байна. Хинтийн баян утга сүм яаж Минагийн хурдан саар дүрээ энэ удаа гарч ирсэн уршилж харагдж байна. 30 хэдийн бүрэн дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. За цаадалт нь өнөө жил одоо хинтийн аймгийн бэр зингэд нааданд аяргийн дөрөв дурталсан хинтийн аймгийн хэрлэн сүмийн мэрийн алтан багны хойч хурдлуулж байгаа мөнгөн жимдийн дэр хүүгийн хурдан борлог үрээ одоо гарч ирсэн уршиллаа. За хавар эртгэн нэм бол одоо ооны нааданд 3 дөрвөлээр хинтийн аймгийн бэн дэр сүмийн хонгорын ооны таглага бэр зингэд нааданд 6 дурталж ирсэн юм одоо хурдан үрээ байгаа. Улаан өмдтэй үгээтэй сайхан засмал дэдтэй хэрвээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сүмийн улсын самарчин аймгийн алдарт яаж халтрын алтан хойгийн хойч хурдлуулж байгаа хинтийн аймгийн Батнар улсын яаж Баатрин одоо ирээ хурдан хэрвээ гарч ирсэн уршиллаа. За Баатрин одоо ир гэдэг залуу бол одоо хинтийн аймгийн эрчим хүчний хүний нөөц сургалтын инженер ийм одоо залуу байгаа. За тэр өнгөний хэдэн үрээнийх нь ард талд азрагын шаргуураа одоо гараад ирсэн уршиллаа. Хинтийн аймгийн үлдээ засганы яаж шари бүгийн эрдэнэлгийн хурдан азрагын шаргуураа байна. Баатрин одоо ирээ хурдан хэрвээний өнгөн дээр ахаад одоо жижигхэн азраган мөр шаргуураа гараад ирсэн байгаа. Энэ бол одоо хинтийн аймгийн хэрлэн сүмийн яаж агчааны хурдан шарга гэдэг үрээ байгаамаа. Хэрвээний ард талд дээр цэнкэр зэжнэтэй сайхан цагаал үрээ гараад ирсэн байгаа. Хинтийн аймгийн баян утга сүмийн яаж Минагийн нэргөөгийн хурдан
саардрын багамаа. За өнгөн дээр нь яваад Хинтээ аймгийн Батнар ус сумын яаж Баатарын одоо ирээ хурдан хэрвээ одоо Хинтээ аймгийн гал зарсан юу яаж Мянгмарживын төмөр Баатарын манган атуу. За галшрын Хинтээхэн бол одоо Томоо гэдэг нэрээр намдахгүй сайн мэдэн 40 номертэй модсон зоон өмнөдөө сайхан талтар үрээ өнгөн дээр нь Хинтээ аймгийн хэрлэн сумын яаж Баатарын Синжаагийн хурдан талтар үрээ байна. За одоо өөрчлөлт үзүүрийн өрөөнүүдийг сайхан харуулж эхэлнэ. За ингээд энэ наадалт нь 19 номертэй модсон Улаанбуур дүрээ гараад ирсэн байгаа Хинтээ аймгийн баян өтөг сумын яаж Хамбаатан Уганбатын хурдан буур дүрээ байна. Өнгөн дээр нь одоо сайхан хүрэн үрээ 20 номертэй морцсон Хинтээ аймгийн баян өтөг сумын яаж Туяагийн Батмөнгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. За сайхан Адраган бүр явж одоо өөрчлөлт Хинтээ аймгийн баян өтөг сумын яаж Мянгмарживын Батмөнгийн хурдан Адраган бүр 22 номертэй морцсон байна. Цэнхэр зэжмнэтэй нэлээд том хүүхэдтэй хүрэн үрээ одоо ширүүхэн өлтөө өршөлсөн байгаа харагдлаа. Энэ бол одоо Хинтээ аймгийн гал зарсан яаж Дарисрынгийн Наранбатын хурдан хүрэн үрээ байна. Гал ширтан ам үзүүдээ баян өтөг төрүүлж давхруугаар оруулж байгаа. За мөн одоо сайхан зэр талсан үрээ Хинтээ аймгийн баян өтөг сумын Баасан юуны дөрөвдрийн хурдан зэр талсан үрээ байна. Түүний ард тал дээр нь нөгөө Туяагийн Батмөнгийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн юм шиг байна. За энэ хоёр үрээнийх нь хөнгөн дээр Хинтээ аймгийн гал зарсан яаж Наван Нангамбалтын хурдан хээр үрээ орж ирсэн байгаа. Наван Нангамбалтын дуучин Чимбулдрын хурдан халтар хээр үрээ гараад ирсэн байгаа. За өнөө жил одоо хоёр уралдаж хоёр харигчаад ийм одоо хурдан үрээ байлаа. Цаадалт нь Хинтээ аймгийн гал зарсан яаж Дарисрынгийн Наранбатын хурдан хүрэн үрээ гарч ирсэн бол 4 номертэй мөрдөн цагаан зоон өмнөдөө сайхан хонгор үрээ өнөөдөр нэлээд дээгүүрхэн гарч ирээд үлдэх шиг боллоо. Хинтээ аймгийн баян өтөг сумын Сүхбатын хурдан хонгор үрээ. За мөн одоо 58 номертэй мөрдөн саарал зоон өмнөдөө сайхан бор үрээ үлдээд байгаа. Энэ бол одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын яаж Оюунбаатарын хурдан бор үрээ байгаа юм. Өнгөн дээр Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бие дүүрдэнцэнгийн нэмжилтэрчийн хүрэн үрээ хөдөлсөн яваарай. Ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын Төвшин магнагалын уяа Саран гэрлийн бие мэдрэх хурдан Элбэг саарал гэдэг үрээ гарч иржээ. За энэ саарал үрээ өнөө жил одоо Хинтээ аймгийн Өлзий тусганы 40 жилийн 7 турталсан шүтлэн үрээ Сүхбаатар аймгийн Наран сумын ойд одоо айрагдж байсан ийм одоо хурдан үрээ их баг нааданд 3 4 7 айрагдсан байгаа. Айргийн өрөв дээр гараад ирсэн хүрэн үрээ бол одоо Хинтээ аймгийн гал зарсан Дарисрынгийн Наранбатын хурдан хүрэн үрээ. Айргийн дөрөв дээр нь баян утгийн Ингч жаргалын мөрдөлчийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн бол Наван Нангамбалтын хурдан айр үрээ. Энэ дэлгэцний харагдаж байгаа хонгор үрээ Сүхбаатар аймгийн уул уян сумын Дамжны уян өршлийн хоногн атуу Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Арын далай баян цагаанаар нутагтай аймгийн алдарт яаж Ядмын мөрдөлцгийн хурдан ялалт хонгор гэдэг үрээ байгаамаа. Өнөө жил одоо халзангийн бүсийн уралдаанд харагдаж авахлан жаргалтай харагдсан. За мөн одоо Мөнхөн сумын хан бэрцэнгэл нааданд харагдаж засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 турталсан юм одоо хурдан үрээ байгаа. За энэ гурван үрээний хөнгөн дээр Хинтээ аймгийн баян өтөг сумын мэр зэнгэл нааданд өнөө жил одоо түрүү мөнгөд дурдсан Ингч жаргалын мөрдөлчийн хурдан хүрэн үрээ байгаа. Дорн аймгийн 3 загал сумын Батчулууны төмөнгөлцөө гэдэг залуугийн хоногн одоо ардын дэрийн хөр зэнгэл нааданд 10 дурдсан. Өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын мэр зэнгэл нааданд түрүү мөнгөд дурдсан. За дунд талд нь Хинтээ аймгийн өмнөд дэлгэр сумын Оюунбаатарын хурдан бор үрээ гараад ирсэн бол Хинтээ аймгийн гал зарсан аймгийн алдарт яаж Наван Нангамбалтын хурдан хээр үрээ түүний ард тал дээр одоо өршөж байгаа. За үзүүрийн 7 8 үрээ өнгөрсөн Хинтээ аймгийн баян өтөг сумын Жамбагийн мөнгөсгийн хурдан Азраган хүрэн үрээ 10 хэдэн үрээний өнгөн дээр байгаа харагдлаа. За мөн одоо Хинтээ аймгийн гал зарсан Дарисрынгийн Наранбатын хурдан бор үрээ нэлээд дээгүүрхэн гарч ирсэн бол Агчааны хурдан шараг үрээ ус одоо гараад ирсэн уршилдаа. За энэ хэдэн үрээнийх нь хамгийн ард талд Хинтээ аймгийн Батнар ус сумын уяаж Баатарын одоо ирээ хурдан хээр үрээ Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын самарчин аймгийн алдарт яаж Гавтрын алтан уяг хож урдуулж байгаа Хинтээ аймгийн гал зарсан Мянгмарживын төмөр Баатарын хоногн атуу өнөө жил одоо хэдэн хоногийн өмнө Хинтээ аймгийн Батнар ус сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргийн дөрөв турталсан Өлзийдийн 40 жилийн ойд одоо айрагдсан гэсэн байхаа. За ингээд Монгол улсад эрчим хүчний салбар үүсч өгсөний 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын захиргаан дүгөөг сүлжээ төрийн өмчит компани Ариа Хинтээ захиргаан дүгөөг сүлжээ салбар үүсч өгсөний 20 жилийн он бэр зэнгэл наадмын хурдан соёлынгийн 20 хэдийн мөрөн дээр явж урээнүүдийг хахан харуулж байгаа. За тэр улаан цэшнэтэй сайхан бор үрээ бол одоо морь дэргээд нэлээд дээгүүрхэн гарч ирсэн Хинтээ аймгийн гал зарсан Дарисрынгийн Наранбатын хурдан хээр үрээ бор үрээ байгаа юм. За Баатарын одоо ирээ хурдан хээр үрээ 1 номертэй мөрдсөн байгаа. Түүнийх нь өнгөн дээр сайхан бор хонгор үрээ Хинтээ аймгийн баян өтөг сумын Болдын бат жаргалын хурдан хонгор үрээ гарч ирсэн байна. Хатган үзүүштэй халтар үрээ ус одоо гараад ирсэн урьдчилаад байгаа. За тэр бол одоо Хинтээ аймгийн баян өтөг сумын Чимэд төржийн хурдан харуурай Агчааны хурдан шараг үрээ одоо сая 90 хэдэн үрээний өнгөн дээр байгаа харагдлаа. 4 номертэй Сүхбатын хонгор үрээний буруу талд нь битүү ногоо нэмнэтэй сайхан халдсан үрээ гараад ирсэн урьдчилж байгаа. Энэ халдсан үрээ бол одоо Хинтээ аймгийн баян өтөг сумын Баасан юуны дөрөвдрийн хурдан халдсан үрээ. За сайхан хонгор будан үрээний Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Батцүхийн дөржөчөөгийн хурдан хонгор будан үрээ орж ирсэн урьдчиллаа. Хинтээ аймгийн баян өтөг сумын Хамбаатарын Уганбатын хурдан буурал үрээ өнгөн дээр нь Хинтээ аймгийн баян өтөг сумын Гутлын 5 уул олон нураар нутагтай арилжийн оймонцгийн хурдан хүрэн үрээ орж ирсэн байгаа харагдаж байна. 20 номертэй мөрдсөн ахаад одоо жижигхэн хүрэн үрээ уушлаад байгаа Хинтээ аймгийн баян өтөг сумын уяаж Туяагийн Батмөнгийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн байна. Энэ дэлгэцний харагдаж байгаа Цэнхэр алаг өвчтэй үгээтэй сайхан хонгор үрээ Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын уяаж Орж очоогийн насан буянгийн хурдан хонгор үрээ байна. За Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Оюунбаатарын хурдан бор үрээ дундалдан Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт уяаж Ядмын мөтөлцийн ялах хонгор гэдэг үрээ засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 турталсан өнөө жил Мөнхөнд харагдсан жавхлан шаргад харагдсан халзангийн бүсийн уралдаанд мөн одоо харагдсан байгаа. Шүтлэн хязгааландаа жавхлан
шаргын хурдруулаад айр яргана хурдалсан өнгөн дээр нь хинт аймгийн галж ирсэн аймгийн алдарт яаш наван нунан болтын хурдан хайруура энэ одоо гарсан цагаас эхэл сайхан хөтөлж оруулсан Дорн аймгийн дээр ирсэн аймгийн алдарт яаш дүүржин цэнгийн намжилтөрч хурдан хүрмүрээ 5 номертэй мөрдөж одоо тасарж оруулсаар байгаа жоохон хошоолоо хинт аймгийн баян өтөг сүм яаш ингэчрлийн мөрдөж хурдан хүрмүрээ Сүхбаатар аймгийн мөнгөн сүмийн цэнгэлийн төвшин гэдэг залуу хойч хурдуулж байгаа за азарган хүрмүрээ гарч ирээ сэвэлцсэн болоо да энэ бол одоо хинт аймгийн баян өтөг сүм яаш Жамбагийн мөнгөсгийн хурдан хүрмүрээ өнөөдрийн нааданд мэдээ нэгвэрхэн сайхан гараад ирсэн бол үзүүрийн хоёр үрээ одоо сэрэг юм аа за харахгүй одоо олон дахруу яны ардаар ханамал уяатай хатамлын зөөлөнгүүд гэдэг нь одоо дийлж уралдах дамжиггүй өнөөдрийн энэ хинт аймгийн эрчим хүчний салбар үүсч өгсөний 20 жилийн өмнө цэнгэл наадмын хурдан зөөлөнгийн уралдааны өнгөн дээр хинт аймгийн галж арсан яа дарисрынгийн наран батын хурдан хүрмүрээ Сүхбаатар аймгийн ууд уян сумын төвшин магнагалын уяаж саран гэрлийн бимэдрхийн хурдан элбэг саар дүрээ хоёр одоо гарч холбоотой өршөлсөн байна арийнхаа өрөөнүүдээс мэдээ сэрэгхэн болсон байгаа за саар дүрээ бол одоо арга хурдан үрээ их баг наадамд 3 дөрвөлд одоо харагдсан цаатлын одоо наран батын хурдан хүрмүрээ мөн одоо бүртгэл дээр 3 дөрвөлж 7 харагдсан гэж одоо бүртгүүлсэн байна. За өнөөдөр одоо галширсан мандаа ам үзүүлсэн хинт аймгийн баян өтөг сүмийн бэр зингэл наадамд түрүү магнад ордолсон. За галширын сүрэмсэн жилүүд өмнө дээр бол одоо 2 төрүүлчээд байгаа ийм одоо хурдан үрээ байлаа. Өнгөрсөн жил баян өтөг сүмийн зохион байгуулагдсан аймгийн өмнөд төсвийн хурдан бэртийн уралдаанд мөн одоо харагдсан. За энэ нөгөө мөнгө сүхийн хурдан азраган зээрдрээ одоо айргийн урав дээр ширүүхэнтэй бол ингэчрлийн мөнгө төрчийн хурдан хязаалан хөрөнгө айргийн дөрөвдөр дорнгойн дэлгэргийн амжилт төрчийн хөрөнгө айргийн давтаар наван нунан болтын хурдан хайруура 6 дээр за оймонтхийн зээрдрээ 7 дээр ядмын мөтөлцийн ядал тонгоруура 8 дээр одоо уршиллаа. За хинт аймгийн батмар усмын уяаж Баатарын одоо ирээ хурдан хайруура хойноос дуусаар угаад 10-аар одоо мэдээ гэрчтэйхэн орж ирсэн байна. Энэ хамгийн наадалт нь хайрлаг үрээ Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаж жигжид төржин батчрын хурдан хайрлаг үрээ гараад ирсэн уршилж арайлаж байна. Хинт аймгийн баян өтөг сумын Минагийн нэргүй хурдан саар талсан үрээ хамгийн заадлаар нь Агчааны хурдан азарган шарга үрээ. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо уурал үрээ урьшлаад байгаа. Хинт аймгийн баян өтөг сумын уяаж Гамбатын уган батын хурдан буурал үрээ. За ингээд хинт аймгийн эрчим хүчний салбарын хүний нөөц сургалтын инженер Баатарын одоо ир гэдэг залуу одоо компанийн үүсч өгсөний 20 жилийн өмнө зингэл наадам хурдан хайрвэн одоо үзүүрийн тасарсан нэг 14-ны ардаар гарч ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын займалчгийн аймгийн алдарт уяаж Халтрын алтан үеийг хожуурлуулж байгаа хинт аймгийн галж ирсэн аймгийн алдарт уяаж Мянгмаржмын нөмөр бадрын хонтон одоо за аав нь бол одоо Дураараа Мянгмаржв гэдэг нь улсын хэр зингэл наадам соёолын хайрвэн харагдуулж байлаа. За мөн одоо энэ хинт аймгийн галж ирсэн юм өвгөн ноён хардлал жанжин байс Минжүржмын мөрөдөрчийн одоо 5 дахь удмын хүн бол одоо Төмөр Баатар уяаж юм байгаа. За ингээд энэ 2-3 үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын унган одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын баян цагаан уулын ингэр арын дадагаар нутагтай аймгийн алдарт уяаж ядмын мөтөлцийн ялав тонгороо гараад ирсэн байна. Түүний ардаар нь хинт аймгийн баян өтөг сумын гутлын 5 уул олон нураар нутагтай арилдын оймонтгийн хурдан зээрдрээ гараад ирсэн. Ахиад ардалтан сайхан бор хонгороо бол хинт аймгийн баян өтөг сумын уяаж болдын бочиргалын хурдан бор хонгороо байна. За энэ нөгөө төгрөг жаргалан тар нутагтай харвчаргал гэдэг хүн арай биш байгаа. 1997 оны өвгөн ноёны даншиг нааданд зээр төмөр харагдуулж ирсэн. Өнгөрсөн жил их хурдад төрүүлээд энэ жил одоо улсын нааданд аман хүзүүнд дурдсан Монгол улсын алдарт уяаж ононгийн батултын хурдан хайр азарганы ихийнх нь одоо унган эзэн Батчаргал гэдэг хүн байдгийн байгаа. Энэ за энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр 5 номертой мөрдсөн Дорн аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Дүгэржин цэнгийн намжилт оржи хурдан хүрмүрээ одоо гарсан цагаас эхэл сайхан дархинд орууллаа. За хинт аймгийн галж сумын аймгийн алдарт уяаж наван нунан болтын дуучин жимбэлрийн хурдан халтар үрээ өнөөдрийн хэр цэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн нэг 4 үрээний ардаар гараад ирсэн уршилж байгаа. За энэ хайр үрээ бол одоо аргагүй уршилж оруулах үрээ байна. Хинт аймгийн галж сумын Дамбранчин гэдэг хүний унган одоо байгаа. За өнөөдөр одоо хинт аймгийн баян өтөг сумын бэр зингэл нааданд төрүүлээ улсын хэр зингэл нааданд арга дурталсан Дорн аймгийн 3 загал сумын Баччулууны төмөн үлцгийн унган одоо хинт аймгийн баян өтөг сумын яаж ингэчрлийн мөнгөр төрчийн хурдан хязаалан хөрөнгө гараад ирсэн байгаа. Нас өксөөд одоо ах нартайгаа оролдож байна. Өнгөн дөрөн сайхан 4 жил босоод ухаан эзтэй азраган хөрөнгө одоо дэлэн шаширлаастай өршилж байгаа. Энэ бол хинт аймгийн баян өтөг сумын яаж Жамбагийн мөнгөсгийн одоо хурдан хөрөнгө байгаа. Мөнгөсгийн хурдан азраган хөрөнгө гараад ирсэн. Цаадлаар нь ингэчрлийн мөнгөр төрчийн хурдан хөрөнгө гараад ирсэн өршилж байгаа. Өнгөрсөн жил Төв аймгийн Сүмийн мэр зингэл наадам түрүү магнад хурдалж байсан ийм одоо сайн үрээ байгаа. За өнгөний 2 үрээ бол одоо холбоотой байгаа. Цаад талд нь хинт аймгийн галжир сумын уяаж Дарисрынгийн Нармбатын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа. За хүрэн үрээ бол одоо 3-4-7 харигдсан үрээ. Наадлынх нь уул уян сумын уяаж Саран гэрлийн Бимэдрхийн хэлбэг саарад үрээ мөн одоо их баг наадам 3-4-7 харигдсан. Сүхбаатар аймгийн Наран сумын гэрийн жилийн өмбөр зингэл наадам шүтлэн наснаа харигдж байсан. За өнөө жил одоо Хинт аймгийн өлзий тусганы наадамд одоо 40 жилийнх нь долоод ордолсон. За өнгөний 2 рүү одоо холбож
яваад орчлогнаа. Наадтын саар дүрээ одоо тарган бодоо тамиртайхан байгаа үрээ багшиг байна. За хацраган хөрөнгөрөө одоо айргийн урав дээр урьшлаад байгаа. Хинт аймгийн Баян нутаг сумын Жамбагийн мөсөхийн хурдан хацраган хөрөнгөрөө. За арилтын оймонтгийн хурдан зээрдрээ одоо хойгноос гарч ирээд мэдэн одоо шунаг дуухан дуршилж байгаа харагдаж байна. Үзүрийн хэдэн гүрэн дээр одоо очиг байх газаргүй. Хинтэн Баян нутгийн болдон бачргалын хурдан бор хонгороо. За Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын Бацгийн дөрж очоогийн хурдан хонгор буурдураа. За нэг номертэй мөрдсөн хэрвээ хойгноос гарч ирээд одоо жигдхэн туулдаг үрээ байна. Аргагүй одоо сүмөр төлсөр угаад үзүрийн ямарсан нэг 7 үрээний ардаар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Хинт аймгийн Батнаас өмнө яаж Баатарын одоо ирийн хурдан хэрвээ. За ингээд хаян хэрвагийн жолон захиралтай Хинтэн аймгийн эрчим хүчний салбар үүсч өгсөний дүүгт 20 жилийн өмнө Сингл наадмын хурдан соёлын насны нэмэртийн хурдан 15 км-ийн алсаа шандаж шалгаж газрын жижиг дэнгэл гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын самарчин аймгийн алдартай халтрын алтан үеийн хойч хөрлөж байгаа Хинтэн аймгийн эрчим хүчний салбарын хүний нөөц сургалтын инженер Баатарын одоо ирийн хурдан хэрвээ бол одоо 8 дээр гарч ирсэн өршөлж байгаа. Өнгөн дээр нь одоо нэлээд том өгөөд онсон шотлон сүлтэй хонгор буурдураа гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын байж Бат сүхэн дөрж очоогийн хурдан хонгор буурдураа түрүүнд бас одоо дөрж очоогийн сумын хонгороо тархинд гарч иж байсан. За энэ бор хонгороо одоо болдын бочргалын хурдан хонгороо байгаа. Хинтэн аймгийн Баян нутаг сумын байж болдын бочргалын хурдан хонгороо өнөөдөр хоёр Сингл наадмын хурдан соёлын уралдааны 7-8-ийн буурин дээр урьшлаад байгаа. Хинтэн аймгийн Баян нутаг сумын байж Санжааживын арилтын оймонтгийн хурдан одон сартай зээрдрээ урьшаалж байгаа. Ухтан Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын хуугуул байгаа. Унган адуунаас нь одоо улсын төслийн олон айрыг тодорсон ийм одоо сайн адуутай өндөө. За аймгийн алдарт яаж Хинтэн аймгийн галжир сумын Наван нанган болдын хөө Чимболрын хурдан хэрүүрээ энэ одоо гараад ирсэн байгаа. За дуучин Чимболрын хурдан хэрүүрээ одоо 5 дээр урьшлаад байгаа юм байна. За 3-4 хэрүүрийг одоо үзэгчтэй охиндоо харуулж байгаа. Наадад нь гараад ирсэн хацраган хөрөнгөрөө аргагүй одоо хурдан үрээ байна. Дөрвөн жил одоо их сайхан савлсан босоо дөрвөн жилтэй. За ингээд хацраган хөрөнгөрөө одоо Хинтэн аймгийн Баян нутаг сумын үе ааж Жамбагийн мөсөхийн хурдан хөрөнгөрөө байгаамаа. Баян нутаг бол одоо яахан аргагүй одоо олон сан хурдан хөлгөө төрөнгөж төрдөмний хөрийн Сингл нааданд хүлгийн алтан жолоо өргөж хан Хинтэн нутгийн нарыг хан уулын алтан дуулын өвөнд одоо дуурсгасан ийм одоо хурдны үлгээ сайхан нутаг байгаа. За 2 өрөөний хөнгөн дээр Хинтэн аймгийн Баян нутаг сумын үе ааж Ингчргалын мигмар дөржи хурдан хөрөнгөрөө одоо гараад ирсэн байгаа. За Ингчргалын мигмар дөржи байжиг бол одоо хан Хинтийн Боримига гэдэг нэрээр намдахгүй амьддаг баг. За өнгөн дээр яваад хөрөнгөрөөний хувьд одоо Орон аймгийн 3 цагаал сумын байж Бачулууны Түмэнгэлцээ гэдэг залуугийн оног гадаа байгаамаа. За хурдан соёлын уралдааны өдөрийн хоёроо баяр бол одоо үндсэндээ яг хэвээрээ байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын төвшин магнагалын уяаж Саран гэрлийн Мэмбадрахын элбэг саар дүрээ. За саар дүрээ бол одоо бага наснаас хойш тогтмол амжилттай хурлаж байгаа ийм одоо хурдан үрээ байгаа. Цаатлынх нь хөрөнгөрөө бол одоо ер нь их тийм цэвэрхэнд одоо доогуур их алт сайтай ийм үрээ байгаа харагдаж байна. Тэр бол одоо Хинтэн аймгийн галжир сумын Дарисрынгийн Нармбатын хурдан хөрөнгөрөө өнөө жил одоо хурдан байгаа. За дуучин Жимболрын хурдан алтар үрээ айргийн давдар гарч ирсэн байгаа та хөлч ус одоо айхтар ширүүн байгаа үрээ биш өнөөдрийн нааданд айргаас ураг хасагдахгүй хаа та. За оймонтгийн хөрөнгөрөө 6 даар Баатарын одоо ирийн хурдан хэрвээ 7 руу орж ирлээ. 8 дээр энэ Хинтэн аймгийн Баян нутаг сумын байж болдын бочргалын бор хонгороо орж ирлээ. Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын байж Бацгийн дөрж очоогийн хурдан хонгор будан үрээ 10 руу орж ирлээ. За ингээд хурдан соёлын насны нэмэртийн уралдаан газрын жижиг дэнгэл гарч ирсэн байгаа. Үзүүрийн 10 үрээг өнөөдөр үзэгчтэй охиндоо сайхан харууллаа. За бороо орсон газар чигтэй газар одоо нэлээд татвартай байгаа учраас мордын төмрийг аргагүй шалгаж байна. Энэ одоо сайхан загал халдсан үрээ бол Хинтэн аймгийн Баян нутаг сумын байж Минагийн нэргүүгийн хурдан загал халдсан үрээ 11 дээр орж ирсэн уршилдаа үзэгчтэй. За өнөөдрийн одоо баяр наадмын хурдан соёлын уралдаанд газраас угдарсан жаргарын хурдан шандас төмөн их одоо энэ хан Хинтэн нутгийн дэнгэр дээр алтан доосон үргээ шандас шалгаж байгаа. За Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын байж Бацгийн дөрж очоогийн хурдан хонгор будан үрээ уршлаад байгаа. За бор хонгор үрээ бол одоо аргагүй одоо сумтайхан сайхан үрээ байгаа харагдж байна. Хинтэн аймгийн Баян нутаг сумын болдын бочргалын бор хонгор үрээ байгаа юм. Өнгөн дээр нь яваад хэрвээ бол одоо Хинтэн аймгийн галжир сумын аймгийн алдарт яаж Мянгмарживын төмөр баатарын унган гадуу Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын самарчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийн үеж хорлуулж байгаа Хинтэн аймгийн Батнар сумын Баатарын одоо ирийн хурдан хайрураа. За Хинтэн аймгийн Баян нутаг сумын Готлын 5 уул олон нураар нутагтай арилтын оймонтгийн хурдан хөрөнгөрөө 6 дээр урьшлаад байгаа. За Хинтэн аймгийн галжир сумын аймгийн алдарт яаж Наван нанган болдын хурдан хайрураа. Айргийн давдар гарч ирсэн Гамболдын Чимболрын хурдан алтар хайрураа бол одоо Хинтэн аймгийн эрчим хүчний салбар үүсч өгсөний төв 20 жилийн өмнө Сингл наадмын хурдан соёлын уралдааны айргийн давдар гарч ирсэн урьшлаад байгаа да. Биерэн дүүхэн зүйлтэй энэ халтар үрээ бол өнөөдрийн нааданд одоо варгатай удааргаас хасагдахгүй гэж үзэхээр үрээ багшиг байна. За мөнгө сүхийн хурдан хөрөнгөрөө одоо айргийн дөрөв дээр айргийн урав дээр Ингчргалын мигмар төрчийн хөрөнгөрөө. За ам хөдлөн дээр бол одоо Хинтэн аймгийн галжир сумын уяаж
Эрсрэнгийн рамбатын хурдан хүрмээ одоо оршилсан хэвээрээ шөрөмсөн жуулууд өмнө дээр хоёр төрүүлсэн баян утга төрүүлсэн сумынхан бэрсэн ингээд нааданд ам үзүүн дурдсан ийм одоо хурдан үрээ. За өнгөний саар дүрэж өнөөдөр одоо аргагүй одоо тамиртай тарган байгаа үрээ дээ. Газар чигтэй байгаа учраас одоо тамиртайхан үрээнүүд нь одоо зүтгэж уруулах нь дамжиггүй юм. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Түшин Магнагалын уяа Саран гэрлийн бие мадрахын элбэг саарал гэдэг үрээ өнөөдрийн хөрс ингээд наадан буюу Монгол улсад эрчим хүчний салбар үйлч өгсөн 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын цахилгаан дүгээс сүлжээ төрийн өмчит компани Яриа Хинти цахилгаан дүгээс сүлжээ салбарын 20 жилийн өмнө зингэл наадмын хурдан соёлыг нэлээд одоо холхон гарч ирээ хөдөлсөн байгаа. Арын гүрэн одоо эгэнсэн байгаа. Наадлаар нь Хинтин галзрын 9000 гамбалтыг Чимбалрын хурдан хэрүүрээ орж ирсэн бол Арилдны Оймонтын хурдан хөрөнгөрөө 6 дээр Баатарын одоо 90 хурдан хэрүүрээ 7 руу орж ирлээ. За 30-ын багцаагаас тууллаатаа үзэгчтэй. За бас л одоо тамиртай тарханд талдаа байгаа үрээ юм аа. Өнөөдрийн наадманд одоо их л хойноос туулсан байгаа. Хүүхэд одоо хачин зөв унж байгаа. Явуулж ирээд одоо сайхан амраагаад эргэж одоо үйлчлүүлж дахиж одоо ахиулаад байгаа. За ингээд Арилдны Оймонтын хурдан хөрөнгөрөөтэй бол одоо холбож аваад уршилсан. За хоёр үрээ бол одоо ингээд 15 км-ээс эргэсэн газрын жижигэн гарч ирэхэд одоо дүүрэн 45 милтэй л одоо замын дундаа харалж байгааг одоо үзэгчтэй хахан харж байна. Өнөөдрийн хөрс ингээд наадмын хурдан соёл аргагүй одоо өсвөртэйхэн сайхан уралдаан болгоно. Гарсан цагаас эхэл сайхан одоо дархинд оролцсон Хинти аймгийн баян утга сумын яаж за нөгөө мөнгө сүхий хурдан азраган хөрөнгөрөө харин одоо хайргаас малтарч шиг болох юм то хойшоо одоо 7 руу ороод ирлээ. За энэ дөрөнгөрийнх нь хөнгөн дээр Хинти аймгийн баян утга сумын яаж Инг чирглийн мөнгө мөрдөрчийн хурдан хөрөнгөрөөг Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Цэнгэлийн Инг төвшин гэдэг залуу хойж орлуулж байгаа. Инг төвшин гэдэг залуу өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Халзангийн мөсийн уралдаанд азрага харагдуулсан. За аргагүй одоо сүүлийн үед хурдан хурцуулдаг мөрдийг сайн үйж ийм одоо залуу байгаа. Халзангийн мөсийн уралдаанд азрага харагдуулсан ихмэр харагдуулсан. Баатарын утгын хурдан хэрүүрээ 5 руу нэлээд авхан орж ирлээ. Хинти аймгийн галзрын сумын 9000 гамбалтын хуу дуучин Жимбалрын хурдан алтар үрээ айргийн дөрөв дээр байгаа. Инг чирглийн мөнгө мөрдөрчийн хурдан хөрөнгөрөө айргийн дав дээр. За энэ хэдэн бүрээнийхээ хөнгөн дээр Хинти аймгийн галзрын сумын яаж Эрсрэнгийн рамбатын хурдан хөрөнгөрөө одоо гарч ирсэн байгаа. За хөрөнгөрөө хөнгөний саар дүрээтэй өнөөдөр одоо тууж уралдсаар байгаад одоо жаахан үлдчих болоо 10 хэдэн бүрээнийхээ хөнгөн дээр гарч ирсэн байна. За одоо бол ер нь варианд ороход ер нь тун цөөхөн хөрмөлдсөн байгаа. За ингээд их эзэн бөгөөд Чингис хааны өлгийн нутаг хан Хинти аймаг хурдны их өлгийн нутаг Чингис Утнон зохион байгуулагдаж үе. Хинти аймгийн эрчим хүчний салбар үйлч өгсөний төвд 20 жилийн өмнө зингэл наадмын хурдан соёлынгийн одоо үзүүрийн хэдэн хүрээний ард дээр явж байгаа өрөөнүүд за өнгөний саар хүрээний ард дээр яваа хэдэн хүрээг одоо үзэгчтэй аханд харуулж байгаа. Хинти аймгийн галзрын Эрсрэнгийн рамбатын хурдан хөрөнгөрөө ам үзүүн дээр за 9000 гамбалтын дуучин Жимбалрын хурдан алтар хүрээ наадлаар нь Хинти аймгийн Батнар улсын яаж Баатарын одоо 90 хурдан хэрүүрээ шургалаа. Буян мадрахын элбэг саар хүрээ өнгөн дээр хэвээрээ за ингээд уул уйны буян мадрахын саар хүрээ түрүү мөгнөд урдалж Арилдын Оймонтын хурдан дээр ам үзүү Баатарын одоо 90 хэрүүрээ 3 за галзрын Батын дээр айргийн дөрөв дуучин Жимбалрын хурдан хэрүүрээ айргийн 5 Инг чирглийн мөнгө мөрдөрчийн хөрөнгөрөө 6 за нөгөө тархинд дурлаад усан баян утга сумын байж Чамбагийн мөнгө сүхий авцраган хөрөнгөрөө 7 Төвшин жирээгийн Батцхийн дөрж очоогийн хонгор удангураа 8 дурдаллаа. За энэ нөгөө Болдын Бачргалын бор хонгороо 9 рваадаар орлоо. Минагийн нэргүүгийн хурдан саар дүрээ мэдэн нэгвэрхэн орлоо. Хинти аймгийн баян утга сумын Гамбаатарын ууган батын хурдан уур дүрээ баа. Цааталд нь Хинти аймгийн хэрлэн сумын байж Акчааны хурдан авцраган шаргуураа орж ирж байгаа харагдаж байна. За мөн одоо өнөө жил Жавхан жаргад харагдаад Мөнхаанд харагдаад Халзангийн бүсэд харагдаад зүүн бүсэд арга дурдсан Мөнхааны Ядмын баталцын Ялал тонгор гэдэг үрээ 14-д орж ирлээ. 12 номертай марцсан баян утга сумын Чимэд дөржийн хурдан харуулаа. Түүний ардтал дээр Наран гэрлийн хурдан харуулаа. Энэ нөгөө Шари үгийн эрдэнэлгийн хурдан шаргуураа орж ирлээ. Шилээ тэгээд Сүхбаатар аймгийн уул уян сумын Түшин Магнагалын яаж Буян Бадрах гэдэг юм байгаа. Сар нөрийн маань 3 дахь наадам суманда 10-аар уралдаад өлзийтэй очиж 7-д ороо тэгээ сайн төрүүлж байна да. За бага насны намс одоо олон дөрүүл жаргал зүрээ явахаа тийм ба бага насныхын амжилтуудыг сах яриад. Тий. Эдгээр саарл гэж бас хүмүүс маань дуудтал та энэ нарыг бага насаа ихтэй ер нь 3 төрүүлж 8 9 харигцаад байгаа бах та. Тий. Томоохон амжилт шүтлэн наран сумын хойд жиж төрөлд орсон. Тий. Тэгээ Жавхан шаргадын хүүхдүүд 8-д орсон баг. Тий. За баяр үргээ өнөөдөр энэ хэн сайхан баяр зингэл наадмын хээр үрээ харагдууллаа. Манай үзэгч төргээд энэ цааш. Та намайг замбал гэдгээ. Тий. Баяр сумын боогоо. Энэ хэрлэн сумд амьдардаг. Манай хүүгийн мөр Чимбалрын мөр тавлаа. За хээр үрээний удам мөгшил ханах хадуу байна. Урд өмнөг амжилтуудын үсэг хараад. За урд өмнөг харагдчихсан хэдэд 2 сая харагдсан. Энэ бол манай галшрын Тамбаринч гэдэг залуугийн унган хатуу манай Дамбагийн хатуу нөгөөштэй тийм хэрмэр. Өнөө жилийн хэдгүй урд өмнө яаж уралдаж байгаа. Энэ одоо камерын өргөхгүйгээ 2 урд 3 уралдсан 3 уралдаж 3 ороод байна. Ямар наа. За энэ сая Төмөн актанд
Хоёр том ахтныхад гуравт орсон. Урд нэг жижиг наадамд овооны наадам бас нэг ам үзүүлсэн. Баяр үргээ өнөөдөр зэр дээр одоо хоноос ахын гарч ирээд амаа үзүүллээ. Манай үзэгч төрөгөө танилцуулахгүй. За баярлалаа. Би Сүхбаатарын төшөөс өмнө харилцагдаг адууныхаа. Тэгээ наймаа дахин минь өрөө өгмаа. Баяр утгах интэмгүй явдсан. За зэр дөрөний удам мөгшөд ханах адууга урдам нь яаж өрөвч байгаа. За урдам битээ одоо энэ харилцаахан Энэчлийн идэхгүй яв. энэ жилийн 2 дахь уу яа. За дахин өргөө. За баярлалаа. За юуны өмнө баяр үргээ бас одоо энэ компанийнхаа үүсч өгснээ 20 жилийн ам барьсан гэл над нь хурдан хэрэг хайрагдуулаад тийм манай үзэгч төрөгөө танилцуулж сэтгэлээ бидтэй гоцгүй. За баярлалаа. Тэгээд өнөөдөр наадам сайхан нар хурд төсөлсөн тэр сайхан өдөр болж байна. Өнөөдөр манай Багнуур зүүнсийн цахилгаан төвөг сүлжээ төрийн сүлжээ компани харьяа манай хинтээ цахилгаан төвөг сүлжээ салбар хүмсэн байгуулсан 20 жилийн баяр зориулсан хурдан соёлын нэмэрдээ Бордонд Хормон аргийн ураар тавьж сайхан наадлаа баш сэтгэл өндөр баяртай байна. За хермерны удам мөгшөл урдамны амжилттай сайхан. За хермер Сүхбаатар аймгийн уулын Сумиград харьяат Монгол Улсын сайн малчин аймгийн алдарт байж Борлтын Алтан уяг гэдэг найзын маань унгаа дуугаа. За урдам нь бол энэ жил бол хамгийн сүүлдээ Хинтээ аймгийнхаа зүүн бүсийн хурд Батнуур сум зохион байгуулагдсан зүүн бүсийн хурд аргийн дөрөөр хурдсан. За урдам нь Сүхбаатар аймгийнхаа сумдуудаар бол томчны наадмуудаар орж ирсэн. За Багнуурт болсон нэг наадам даагандаа төрүүлж ирсэн. Улсын сайн малчин хүрдэрч гэж үгүй. За юуны өмнө баяр үргээ өнөөдөр энэ сайхан наадамд бас одоо бүрүүрээ гарсан цагт цаар аваад өнөөдөр хайрагдлаад юм. Манай үзэгч төрөгөө танилцуулахгүй. Хинтээ аймгийн ашиг сумаад шүү нар мартдаг юм байна. За бүрүүрийн инжлээ хэдгүй яв. Инжлээ тавтах юм да. Яна яаж урагтав амжилтуудыг. Хойд сумда хамон үзүүлээд. Аюу хат. Сая ширүүн шилотаун дээр төрүүлээд. Тэгээд урд нь олсон бас ширүүн шилотаун дээр нэг наадам төрүүлсэн. Гурав төрүүлээд. Бат 3 наснаа яаж урагтав. Нагна 3 наснаа хайртайсан. Бүс нэг орсон. Аль бүст? Хинтээ өмнө төстэй аюу хат. Тэ нүднэ орсон. Удам мөгшлөгийн захиад. Удам мөгшл нь эцэг тал нь адсан улаан. Одоо яа. Тэг тал нь хошил мөгшлтэй. Шилби одоо дөрөвт хүн. За энэхүү Монгол улсад эрчим хүчний салбар үүсэж ирсэн 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын цахилгаан дүгөө сүлжээ төрийн эмчит компани Арья Хинтээ цахилгаан дүгөө сүлжээ салбар үүсэж ирсэн 20 жилийн ам барьсан цингад наадмын хурдан соёлын ус нэмэртийн урагтаа төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөний алдар цолыг дуудаж шагналыг гардуудан хөвж байна. За түрүү мөнө дурдсан Сүхбаатар аймгийн уулын сумын төвшин мөгнайгалын уяа саран гэрлийн мөн мадрахын элбэг саар дүрэний бай шагналыг Говьсүмбэр аймгийн эрчим хүчний дарга Гэлэг Вэлжрийн шүрэн жолон одоо гардуудан хөвж баяр хүргэж байна. За түрүү мөрийг одоо Хинтээ аймгийн эрчим хүчний салбар холбооны хамт олон төмөр хөлөг мотоциклоор шагнаж урамшуулж байгаа юм байна. За хаман хүзүүний үрээний бай шагналыг дэд захирал Жамцын
Улаанбаатар гардуулан өгж баяр хүргэж байна. Хинтээ аймгийн Баян нутаг сумын Санжаангийн арилтын хөө Оймонцгийн хурдан хөрөнгөрөө урталсан Айргийн урд урталсан Хинтээ аймгийн Батнар сумын үеж одоо 90 хурдан хээр хүрээний байшааганд ийг Хинтээ аймгийн эрчим хүчний салбарын дарга Баян Хэрвагийн ган жилүүн гардуулан өгж баяр хүргэж байна. За ган жилүүн даргын хувьд одоо өнөөдөр 20 жилийн буруу төгтөг авчран залгаж байгаа Хинтээ аймгийн эрчим хүчний салбарын даргын ажлаас гадна Хинтээ аймгийн залуу үеичдийн холбооны тэргүүнээр одоо ажилладаг юм байгаа. За Айргийн дөрөвд бол одоо Хинтээ аймгийн галж сумын Дарисрынгийн Рамбатын хурдан хүрнгэрээ одоо хурдалсан. За нийтлэг үйл ажиллагаа хариуцсан захирал Нанжидын даваа бол одоо шагналыг гардуулан өглөө. Айргийн давд хурдалсан Наван Рамбатын хурдан хэрвэрэнэ шагналыг өнөөдрийн хоёр цэнгэл наадмыг зохион байгуулах комиссийн дарга Дарханбаатар гардуулан өгж баяр хүргэлээ. За энэхүү Монгол улсад эрчим хүчний салбар үйлчлүүлснээр 95 жилийн амбэр цэнгэл наадам Хинтээ аймгийн эрчим хүчний салбар үйлчлүүлсний дүүс 20 жилийн амбэр цэнгэл наадмын хурдан соёлынгийн оролдоонд төрүүлж харагдсан хурдан шандас түмэн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Түмний их entertainment үзүүлж байна. За энэхүү хурдны хөлгийн нутаг хан Хинтээ аймаг өндөр хаан уудын өрөвөд Сэрсэн голын цэцэг тогоо хөндий зохион байгуулагдаж буй Монгол улсад эрчим хүчний салбар үйлчлүүлсний 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын сахилгаан дүгээг сүлжээ төрийн хэмжээний компани Харьяа Хинтээ сахилгаан дүгээг сүлжээ салбар үйлчлүүлсний дүүс 20 жилийн аймаар цэнгэл наасан хурдан шүтлэн усны мөрдийн уралдаанаар хүргэжлэн үзэгчтэй хүнд орж байна. За хурдан шүтлэн усны мөрдийн уралдаанд мөн одоо газар сугларсан Гэргарын хурдан шандас түмэн эхүүд өнөөдрийн хоёр цэнгэл наасан алтан доосон рекорд ийхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн байгаа. За эдэн дотор өнөөдөр одоо Сүхбаатар аймгийн ураг хүлэгч оруулагч Явсан хэргийн хурд уралдаанд түрүү мөнөд урлаад Хинтээ аймгийн мэр цэнгэл нааданд мөн одоо түрүү мөнөд урлалсан Хинтээ аймгийн хэрлэн сумын үеж Дашмын Баатарын Яндоо халдсан үрээ одоо мордсон байгаа харагдаж байна. Өнөөдөр одоо Хинтээ аймгийн мэр цэнгэл нааданд айрагдсан Хинтээ аймгийн эрчим хүчний салбарын дарга Баян Хэрвагийн ганжлуугийн хурдан хонгороо одоо мордсон байлаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеж Өлзий үерийн хөдрөн хангаа гэдэг одоо хурдан хонгороотэйгээ ирсэн байлаа. Өнөөдөр Хинтээ аймгийн мэр цэнгэл нааданд айрагдсан мөн одоо дааган цагаас хойш их баг нааданд 25 удаа айрагддаг дөрүүлээ одоо гомын нэмнэнгийн норон хөрөнгөөс одоо мордсон байлаа. За хөрчилөө Монгол улсад эрчим хүчний салбар үйлчлүүлсний 95 жилийн Багнуур зүүн өмнөд улсын сахилгаан дүгээг сүлжээ төрийн хэмжээний компани Харьяа Хинтээ сахилгаан дүгээг сүлжээ салбар үйлчлүүлсний дүүс 20 жилийн амбэр цэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөрөд гарааныхан зурхаагаас нэгэн нэрээс ахин эргэж хамгийн наадлаар нь одоо цагаан шаргуурын одоо үзүүрийн эдэн үрэтайгаараа залгарлаа. Энэ бол одоо мөрөн сумын мэр цэнгэл наадмын өнөөдөр түрүү мөнгөд урдсан Хинтээ аймгийн галж сумын сумын алдарт яаж Мандрагчийн Батултын хурдан шаргуурай байна. Удаан шар зэжнэтэй сайхан хонгороо гараад ирсэн байгаа. Өнөөдөр одоо Хинтээ аймгийн мэр цэнгэл нааданд айрагдсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеж Өлзий үерийн хөдөр хангаа наадам хонгор гэдэг үрээ гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо зэжнэтэй жижиг саар далдан үрээ гараад ирсэн Хинтээ аймгийн нөрвөлөн сумын үеж хөрөгдөржин юм бүү саар үрээ байна. За Хинтээ аймгийн галж сумын үеж төмөн дэлгэрийн хурдан хөрөнгөрөө тодглоон шарвцтай үгэдтэй уршиллаа. Энэ хамгийн наадалд нь одоо бараан авцтай үхэтэй сайхан саарлурыг гараад байсан Хинтээ аймгийн нөрвөлөн сумын яж мөнгө сэргэлэнгийн хурдан саарлурыг бас одоо гарч ирсэн уршилж байгаа. Өлзий үерийн хөдөр хангаа наадам хонгорооны заадлаар 51 номертэй мөрдсөн зэгэл хонгороо өнгөрсөн жил Сэцэн ханы хурд уралдаанд айрагдаж байсан Хинтээ аймгийн нөрвөлөн сумын Сүхэгийн мэр сайхны зэгэл буюу хөрөгдөрчийн хурдан зэгэлүүрээ гарч ирсэн уршилдаа. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан бол одоо дөнгөж эргээд одоо сайхан зул задарч байгаа харагдаж байна. Яндоо халдсан гэдэг үрээ одоо үзүүрийн нэг бөөн арга өнгөрөөний ар дээр гараад ирсэн уршилдаа удаан авцтай үхэтэй сайхан хонгороо өнөөдөр жаргал төрүүлээ Хинтээ аймаг төрүүлээ жаргалтааны үсийн уралдаан түрүү мөнөд уралдсан Дашмын Баатарын Яндоо халдсан гэдэг үрээ байна. Цэнхэр зэжнэтэй ахиад одоо сайхан хээр үрээ хамгийн ард талд нь уршлаад байгаа харагдаж байна. Энэ бол одоо Хинтээ аймгийн Баян нутаг сумын яаж Отгон хүүгийн хурдан хээр үрээ гарч ирсэн уршилдаа. Ари хэдэн үрээний нэг өнгөн дээр битүүн нэмнэтэй сайхан хол үрээ гарч ирсэн байна. Хинтээ аймгийн Баян нутаг сумын ингчргалын мөрдөрчийн хурдан хол үрээ байна. За ингээд арын үрээнүүдийг одоо үзэгчтэй авахынд сайхан харуулж байгаа. За хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан бол одоо дөнгөж эргээд одоо сайхан зул задарсан Хинтээ аймгийн Батнар сумын Баатарын одоо 90 хурдан хээр үрээ тэр
1 номертэй мөрцөн дээр хамгийн заадал хийн дээр үршилж байгаа харагдж байна. Соёлын насны мөрдийн уралдаанд хурдан хэрвээг бол одоо айрагдуулсан байгаа. За шар утастай үгэдээ сайхан халиун үрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн түмэн зөвсөн бий яаж Гомсрынгийн Эрдэнэ наадын хурдан халиун үрээ гарч ирсэн уршилдаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Тамдин зүрэн багшийн адууны эцэгтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Гоммын нэмнэнгийн норов хүрэн гэдэг үрээ сая хэдэн үрээний хамгийн ардалт нь уршилж байгаа харагдаж байна. Хинтэмгийн галж ирсэн бий яаж тав хүчний хурдан хуулалаг үрээ халиун үрээ хоёр нь хоёулан гараад ирсэн уршилж байгаа. Хамгийн ардалт нь сайхан Атарган мөр үрээ мэдэн дээгүүрхэн гарч ирсэн уршилдаа 60 номертэй мөрцөн Хинтэмгийн Эрдэнэ сумын байж Бачргалын мөчлөөний хурдан бор үрээ байна. За цаадад нь одоо улаан өмдөө үгэдэж жижигхэн халтар хээр үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын байж Элбэг заяагийн хурдан халтар үрээ гарч ирсэн байгаа. За мөн одоо Дорнов аймгийн Дэлгэрэг сумын аймгийн алдарт үеж Намжил дөржи хурдан хонгоруудан үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Төвшин жирээс Мөнхган сумын үеж Эрдэнэ наадын хурдан халиун үрээ бас одоо ярагдаад өнгөрлөө. Сүхбэгийн бэр сайхны хурдан цэгэл үрээ байна. Энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр тээжнэтэй жижигхэн хонгор үрээ уршилж байгаа. Хинтэн аймгийн галжир сумын ноён өврийн өөрнөттэй аймгийн алдарт үеж Юрагийн Батмөнхийн өвж хурдлуулж байгаа. Хинтэн аймгийн эрчим хүчний салбарын дарга Хаяа Хэрвагийн жилооны хурдан хонгор үрээ гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. Хинтэн аймгийн бэр зингад наадан өнөө жил харагдсан 17 номертэй мөрцөн хар удан үрээ Хинтэн аймгийн баян өдөг сумын үеж Хэмбшийн хурдан будан үрээ тархин нэг сайхан гарч ирээд үлдлээ. Хинтэн Батнар улсын үеж Баатрин одоо ирийн хурдан хариуг улсын самилчин аймгийн алдарт үеж халтрын алтан үеийг өжөрлөж байгаа. Синхротой өвчтэй үгэтэй хар үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын халтрын өнзөргийн хурдан хар үрээ байна. Өмнөдөн дээр нь Хинтэн аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт үеж Хумар хааны заставын өжөрлөж байгаа. Дашнымын Молдоотрын Ёндоо халдсан гэдэг үрээ гарч ирсэн байгаа. Өнөө жил одоо 6 оролдогтаа 5 төрүүлсэн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 20 гаргаж хурдсан ийм одоо хосгийн хурдан сайхан дүмнэх. Хан Хинтэн аймагтан бол одоо босоод ирсэн хурдан дүмнэх бол яахан раггүй Дашнымын Молдоотрын хурдан Ёндоо халдсан гэдэг үрээ өнөө жил одоо Сүхбаатар аймгийн авраг хүлэг шалгаруулах Жавхлан чиргийн хурд уралдаанд төрүүлсэн Жаргал тааны бүсийн уралдаанд мөн одоо 4 мөнгөнд дуртасан Хан Хинтэн аймгийн бэр зингад таатанд 4 мөнгөнд дуртасан ийм одоо хурдан үрээ байгаа. За их талдан бол Хинтэн аймгийн баян өдөг сумын Орсон мигагийн адууны ихтэй ийм одоо хурдан сайхан дүмнэх өлзий тусны үеж Отгон бэрийн хурдан харуура айргийн урав дээр гараад ирсэн байна. Хинтэн аймгийн галшир сумын үеж Түмэн дэлгэрийн хурдан хүрээ ам үзүүн дээр за өнгөн дөрийн одоо өнөө жил унган бууралмар нь улсын хөрийн зангал нааданд айргийн урал дурдсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нийгэм хонгорморын спорт уяжлын холбооны дөрвөн Сүхбаатар аймгийн Жавхлан чиргморын спорт уяжлын холбооны нарийн бичгийн дарга өлзий үерийн хөдөр хангаа наадам хонгор гэдэг үрээ одоо наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр гарч ирсэн байна. Наран зүстэй сайхан хонгор одоо өнөө жил Хан Хинтэн аймгийн бэр зангал нааданд айргийн урал дурдсан байгаа. За ингээд өлзий үерийн хөдөр хангаа гэдэг залуу Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Дархан хаан уулынхаа өрөөл ёс төсийн өшөөнөөс өнөөдөр өндөр хааны өндрөх таванд одоо хурдан хонгор үрээтэйг зорин ирсэн эрчим хүчний 20 жилийн амбэр зангал нааданд хонгор үрээ өнгөн дээр гараад ирсэн бол Хинтэн галжир сумын Түмэн дэлгэрийн хөрөн үрээ ам үзүүн дээр за айргийн урав дээр Хинтэн аймгийн Хэрлэн сумын Дашнымын Молдоотрын Ёндоо халдсан үрээ байгаа. Хумар хааны застав яаж жирлуулдаг. Айргийн дөрөв дээр өлзий тусхны яаж Отгон бэрийн хурдан харуулаа. Айргийн тав дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын самилчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийг өжөрлүүлж байгаа. Хинтэн аймгийн Батнар улсын Баатрин одоо ирийн хурдан хэрвээ гарч ирсэн. Одоо ир гэдэг залуу бол одоо компанийн төвд 20 жилийн амбэр зангал нааданд хурдан хээр соёлонгаа айргийн урав дурдуулсан бол шүтлэн хэрвээ айргийн дөрөв дээр гараад ирсэн. Өнгөний 3 өрөө өнөөдрийн нааданд одоо холбож аваад тасрах юм бол одоо айргийн дөрөв дээр одоо Батнар улсын Баатрин одоо ирийн хурдан хэрвээ өнгөрсөн жил одоо Сэцэн хааны хөлбөрмөрийн спорт уяжлын холбооны 20 жилийн амбэр зангал нааданд түрүү мөнгөнд дурдсан. Өнөө жил одоо хурхын 35 жил ам үзүүлээд өлзийтийн 40 жил мөн одоо ам үзүүлчихэд байгаа. За мөрөнгийн нааданд дөрүүлсэн Мандрагчийн Батболтын хурдан шаргуурын 10-ийн бүрэн дээр уршилж байгаа харагдаж байна. Энэ 13 үрээний хамгийн наадалтан 60 номертэй мөрцөн Хинтэн аймгийн Хэрлэн сумын яаж Бачргалын мөчлөөний хурдан бор үрээ ороод ирсэн байна. За мөн одоо баян өдөг сумын Отгон хүүгийн хурдан хээр үрээ ороод ирсэн уршилж байгаа. За энэ бол одоо өнөө жил 20 жилийнхэн буурал төвхтэй өчрөн золгож байгаа. Хинтэн аймгийн эрчим хүчний салбарын газрын дарга Монголын мөрөн спорт залуу уяжлын холбооны Хинтэн аймгийн салбар холбооны тэргүүн Хаяа Хэрвагийн жилооны хурдан хонгор одоо энэ хоёр үрээний өнгөн дээр гарч ирсэн байна. Өнөө жил одоо Хинтэн аймгийн бэр зангал нааданд айрагдсан Хинтэн аймгийн галжир сумын ноён хөврийн өөр нутагтай аймгийн алдарт үеж Юрагийн Батмөнхийн оногн адуу түүний ардал дээр түрүүнд одоо хурдан хүрэн үрээгийн 6 дорлуулсан Инхчрлийн мөрдөрчийн хурдан хул үрээ гараад ирсэн байна. Гоммын нэмнэнгийн нор хүрэн гэдэг үрээ тааган цагаас хойш их багнааданд одоо 25 удаа ирээд төрүүлээд байгаа. Ийм одоо хосгүй хурдан үрээ 10 хэдийн бүрэн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За нөгөө 17 номертэй мөрцөн баян удгийн Хэмбшийн хурдан хүрэн буурал үрээ сая харагдаад өнгөрлөө. Хинтэн аймгийн Нөргөлөн сумын Бүрөвдөрчийн Имбүү саарал үрээ энэ хэдэн үрээний дунд татна байна. Битүүн нэмнэтэй ахиад одоо сайхан саарал үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ саарал үрээ бол одоо Хинтэн аймгийн Хэрлэн сумын яаж Дэцэгхэн жолон сүхийн хурдан саарал үрээ хамгийн ардалтан Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж Очир улдын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь бол одоо бараа нэмнэтэй сайхан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Наадын 44 номертэй мөрцөн битүүн нэмнэтэй сайхан халиун үрээ бол одоо
одоо Хинтээ аймгийн Хэрлэн сумын Даццгийн чулуун сүхийн хурдан саар дүрэн байгаамаа зөвштэй. За одоо үргэлжлээд үзүүрийн хэмэртүүдийг ахаа сайхан харуулна. 17 номертэй мэрдсэн хэн бишийн хурдан хөрөн бүр дүрэ одоо энэ дэлгэцний харагдаж байгаа шиг байна. Энэ хоёрын үрээнийх нь өнгөн дээр одоо нэг том саар дүрэ 54 номертэй мэрдсэн байсан баха. Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын мөнгө сэрэнглэгийн хурдан саар дүрэ, Нөрвөлөн сумын Сүхбэгийн бэр сайхны хурдан зэг дүрэ мөн одоо гараад ирсэн байгаа. За Сүхбаатар аймгийн Уулын сумын Элбэг зээгийн хурдан халтар дүрэ, Цэнхэр өцтэй үхэлтэй зээр дүрэ гараад ирсэн. Уршилда Сүхбаатар аймгийн Баруун урт сумын үеж хүрэл чулууны хурдан хөрөнгө байна. Сүхбаатар аймгаас өнөө жилийн энэ Хинтээ аймгийн эрчим хүчний салбарын 20 жилийн өгөөд олон сайн үеж зорин ирсэн байна. За Хинтээ аймгийн Хэрлэн сумын үеж Амарснагийн бэр магна хурдан улуурай байна. Хаярвагийн чулууны хурдан хонгороо энэ одоо уршилж байгаа. За өнгөн дээр нь бол одоо Дорнова аймгийн Дарсан жаргалсан сумын аймгийн алдарт үеж Намжил дөржийн хурдан бодон үрээ гараад ирсэн уршилдаа. За Сүхбаатар аймгийн Онгон сумын Халтрын өмзөргийн хурдан хээрүрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. За сайхан одоо хурдалтай Халтрын хээрүрээ гараад ирсэн жаргал тааны Надимдийн хурдан харуур явах шиг байна. Хинтээ аймгийн Баян өдрөг сумын Окон хүүгийн хурдан хээрүрээ Сэнкэр цээжнээтэй уршилж байгаа харагдаж байна. Цаад талд одоо 60 номертэй мөрдсөн Хинтээ аймгийн Хэрлэн сумын мөнгө чулууны хурдан байгаа. Ахаад одоо шар цээжнээтэй Цэнхэр өцтэй өгөөтэй хонгороо бол Хинтээ аймгийн Баян өдрөг сумын Төр удрахын хурдан хонгороо орж ирлээ. Ангич чаргалын мөрдөрчийн хурдан улуурай 55 номертэй мөрдсөн Үлзий 90 хөтөр хангаа гэдэг залуугийн хойч хурдуулж байгаа. Донноо аймгийн Хол сумын Баатар сүхийн хурдан бороо энэ одоо уршилж байна. За Баатар сүх гэдэг үеж өнөө жил одоо Засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн хурдан хээрмөрөө харагдуулсан байгаа. За өнөө жил одоо Баян утгийн наадам дарагдаа мөрөнгийн наадам дөрүүлээд Баян мөнхийн Түмэн гадууны баяр сэнгэл наадам дарагдсан Хинтээ аймгийн Галзар сумын яаж Мандрагчин Батултын хурдан шаргуурай хамгийн ард талд нь байна. Энэ шаргуурайны их талдан бол одоо Хинтээ аймгийн Баян өдрөг сумын Чой Туяган гадууны угшилтай. Эцэг нь бол одоо өөрийнх нь хурдан хараацганы төл юм байлаа. За халин үрээ гараад ирсэн өнөө жил Дорн аймгийн Хөлөн мөр сумын баяр сэнгэл наадам аман үзүүн дурлаа Түмэн зүг сумын баяр сэнгэл наадам түрүү мөнөд хурдалсан. Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын яаж Хомсрынгийн Эрдэнэ баатарын хурдан халин үрээ гараад ирсэн. Таагандан Батнуурын 3 дүмэн гадууд айргийн дав дурталж ирсэн. Жаргалтааны сургуулийн үед айргийн дөр дурталж ирсэн. Ийм одоо хурдан үрээ байгаа. За Хинтээ аймгийн Галзар сумын яаж Түмэн жилгэрийн хурдан хөрөн үрээ тод улаан ширвцтай өгөөтэй урьшлаад байгаа бол цаа талд нь Хинтээ аймгийн Батнуур сумын яаж Баатрин одоо ирийн хурдан хээрвээ гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Уулын сумын Улсын замлчин аймгийн алдарт яаж Халтрын алтан уйгийн онгон авдав алтан уйг алдарт өөрөө одоо үеж хурдлуулж байгаа. За өнөө жил одоо хурхийн 35 жил ам үзүүлээд Өлзийдийн 40 жил мөн одоо ам үзүүлж одоо ийм одоо хурдан үрээ төрсөн ах нь 10 оны өвгөн үений дэшиг нааданд хязаалан үрээ айр гэдэж байлаа. За Халтрын алтан уйгийн аав нь Түмэн улан домбор хэмээн үнэлэгдсэн Дэнсмагийн алтар гэж одоо сайхан муурал уяж юм байлаа да. За ингээ хурдан шүтэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт уяж Хумар аны заставыг өчрөлдүүлж байгаа. Хинтээ аймгийн Хэрлэн сумын Дашнымын Молдбаатарын Ёндой халдсан үрээ гарч ирээд хөдөлсөн байгаа. Дааган цагаас хойш одоо уралдсан наадам болгоноос айр гэдрүү алдаж үзээг байгаа. Өнөө жил одоо Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 20 гаргаж хурдалсныг нь эстооцох юм бол одоо дааган цагаас хойш айр гэдрүүнээс одоо барагтай уламжлалж үзээг байгаа. Ийм одоо хурдан дүмнэхэ түүний ардал дээр нь өнөө жил Хинтээ аймгийн бэр сэнгэл нааданд харагдсан. Сүхбаатар аймгийн Асгат сумын их уулын бэр сэнгэл нааданд мөн одоо харагдсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеж Үлзий 90 хөтөр хангаа наадам хонгор гэдэг үрээ гарч ирсэн байгаа. За хөтөр хангаа гэдэг залуу өнөө жил одоо унган буурлмор нь улсын их бэр сэнгэл нааданд айргийн гурав дурталсан байгаа. За энэ хонгор үрээний их нь одоо тэр улсын их бэр сэнгэл нааданд харагдсан буурлмортэй бол одоо эцэг нэгтэй юм байлаа. Буурлморны ихтэй эцэг нэгтэй. За энэ хонгор үрээний ахаад одоо эцэг талд нь бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Түмэн уландаа өн гэмэн алдарсан Батүрлийн бат мөнхийн одоо хурдан хонгор азарганы төл юм байлаа. Тэр хонгор азарганыхын төл өнгөрсөн жил яг энэ дуун дээр Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Гончиг Батын Батуултын зөөлөн хонгор гэдэг даг Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан гэдэг бодоход энэ хонгор аргагүй одоо хоёр талаас угшил хансан юм одоо хурдан дүмнэх байна. За арын юрэнүүдийг сайхан харуулнаа. Хинтээ аймгийн Баян өдрөг сумын Төр удрахын хурдан хонгороо орж ирсэн байгаа. Мөн одоо Хинтээ аймгийн Хэрлэн сумын үеж мөнгө чулууны хурдан бор үрээ ороод ирсэн байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан хүрэн үрээ ороод ирсэн байгаа. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Алтан зулын нэдэндийн хурдан хар хүрэн үрээ 30 номертэй мөрдсөн өөрчилж байгаа. За Сүхбаатар аймгийн Онгон сумын үеж Халтрын ганцэргийн хурдан хээрвээ гарч ирсэн бол наадлаар нь Сүхбаатар аймгийн Мөнхган сумын югуул Хинтээ аймгийн Хэрлэн сумын үеж Амарснагийн бэр магна хурдан хулуураа орж ирсэн байна. За мөн одоо Хинтээ аймгийн Галзар сумын лав гүчрийн хурдан хулаадаг үрээ. За энэ одоо дааган цагаас хойш аймаг сум орнуудын нааданд 25 удаа иргэдэд дөрүүлээд байгаа гомбын нэмнгийн нуруу хүрэн гэдэг үрээ 25 номертэй мөрц 10 хэдийн бөөрөн дээр дөрчилж харагдж байгаа. Дорноо аймгийн Дэлгэрэг сумын аймгийн алдарт үеж Намжил дөрчийн хурдан хонгор удан үрээ наадалд нь байгаа. Цаадалд нь хүрэн үрээ баруун уртын хөрөл чулууны хүрэн үрээ байгаа юм. За мөн одоо Жаргал тааны Надимдийн хар үрээ өнгөн дээр нь ахаад халтар үрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Уулын сумын Элбэг зээгийн автар үрээ энэ дэлгэцний харагдж байгаа бор үрээ бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нийгэм хонгормын спорт вэштинг холбооны зөвхөн Өлзий 90 хөтөр хангаа учирлуулж байгаа. Дунд аймгийн Хулц сумын Баатар сүхийн хурдан загал үрээ. За Өлзий 90 хөтөр хангаа аймгийн алдарт үе Луузангийн Өлзий 90 онгон Цэвживийн котын холхон зэрэгтүүрээ 2005 оны улсын их баяр сэнгэл наадам цэвэр цусны бараадуутай одоо уралдаж түрүү магнад хурдалж байсан. Тим одоо хурдан сайхан дүмнэх байт юм байна.
байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо Хинт аймгийн баян утгасмын Инх чиргэлийн мөнгөмөртөлчийн хурдан хулуурай гараад ирсэн байна. За одоо өөрчлөлт үзүүлэхээр өнөдийг ахаа сайхан харуулж эхлэхэд Хинт аймгийн галчир сумын хурдан хараацрагтай мандрагчин Батбол залуугийн одоо хурдан шаргуурай гараад ирсэн. Өнөө жил мөрөнгийн наадам төрүүлсэн баян утагт харагдсан. За мөн одоо баян мөнгөний дээр түмэн атууны баяр цэнгэл наадамд харагдсан гэсэн байхаа. Эцэг хараацраг нь одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан. За их талдаа бол одоо баян утгийн чой чойгон унган халин өнгөний одоо оног юм байлаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хинт аймгийн галчир сумын түмэн дэлгэрийн хурдан хурмурай гараад ирсэн бол за цаад талд нь нөгөө түмэн зөвцмийн яаж гомсрынгийн эрдэнэ одоо хурдан халин өнгөрэй гараад ирсэн. Өнөө жил хөлбөмбөр дам үзүүлээ түмэн зөвтөд төрүүлсэн. За 3 дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын улсын саймалчин аймгийн алдарт яаж халтрын алтан уйгийн хөвж орлож байгаа Хинт аймгийн эрчим хүчний салбарын хүний нөөц сургалтын инженер Баатрин одоо ирээ хурдан хариурайг хүүхдэн дохиж яваачаад өнгөний хариурайтай холболоо 3 үрээд харуулсан шүүдэжтэй. За та мөн шимтээхэн уралдааныг өнөөдрийн наадамд үзүүрийн 3 үрээ одоо үзэгчтэй ахындаж нэг харуулхандаа за наран дэстэй 2 хонгор одоо наадмын нэнгэрдэр одоо очирвуулан байж өнөөдрийн наадамд өнгөн дээр гараад ирсэн бол айргийн групп дээр одоо Монгол одооны үндсэн зүс болсон сайхан хэрвээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Хинт аймгийн Батнар сумын уяаж Баатрин одоо ирээ хурдан хэрвээ аман хүзүүн дээр нь Сүхбаатар аймгийн Жавсан жиргэмрэн спорт уяажтын холбооны нарийн бичгийн дарга Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нийгэм хонгормрэн спорт уяажтын холбооны тэргүүн өлзий үерийн хөтөр хангаа наадам хонгор гэдэг үгээр гарч ирсэн. Өнөө жилийн хан Хинт аймгийн баяр цэнгэл наадмын шүтлэнгийн уралдааны түрүү айргийн хоёулаа өнгөн дээр гараад ирсэн байгаа. Хөтөр хангаа наадам хонгороо айргийн дөрөв дурдсан. Дашнымын Молдоотрын Ёндоо халдсан үрээ түрүү мөнгөний дурдсан. За ингээд Ёндоо халдсан үрээ одоо дэвжэн дээрээ төрүүлдэг юм бол дархан хаан уулын ингээс ирсэн өлзий үерийн хөтөр хангаа наадам хонгороо одоо даагаа нэхэж одоо төрүүлдэг юм бол алин мөлхийн үг дээр харна Баатрин одоо ирээ хэрвээ 3 дээр байгаа. За одоо ирээ гэдэг залуу аргагүй тодтойхон сайхан наадаж байна. За ингээд Монгол улсад эрчим хүчний салбар үйлчлэгчний 95 жилийн Хинт аймгийн эрчим хүчний зөв 20 жилийн ан бэр цэнгэл наадмын хурдан шүтлэн насны нэмэрд барайнд орж ирэхэд Хинт аймгийн хэрлэн сумын Хумар ханы заставын хож орлуулж байгаа. Дашнымын Молдоотрын Ёндоо халдсан үрээ өнгөн дээр байгаа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын өлзий үерийн хөтөр хангаа наадам хонгор ам үзүүн дээр за ингээ Ёндоо халдсан үрээ өнөөдрийн наадамд аргагүй хурдаа дахин нэг бодол түрүү мөнгөний дурдсан бол өлзий үерийн хөтөр хангаа наадам хонгор ам үзүүн дурдалаа. Баатрин одоо ирээ хурдан хэрвээ айргийн уруу дурдалаа. Айргийн дөрөв Сүхбаатар аймгийн Түмэн зөвцмийн Эрдэнэ одоо халин үрээ айргийн давд Хинт аймгийн галшир сумын Бандрагчин Батболтын хурдан шарга үрээ одоо хурдалаа. За 6-д бол одоо нөгөө галширын Түмэн дэлгэрийн хурдан хүрэн үрээ орчих шиг боллоо. 7-д энэ Хинт аймгийн баян утгасмын яаж Инх чиргэлийн мөнгөмөртөлчийн хурдан хул үрээ одоо орж ирж байна. Соёлынгийн уралдаанд хязгаарлан хүрэн үрээ 6-д дурдсан шүтлэн 7-лоо. 8-д баян утгийн отхон хүүгийн хурдан хээр үрээ орж ирж харагдлаа. За 9-д энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын хүрэл чулууны хурдан хүрэн үрээ, наад талд нь Хинтийн жаргалдааны Надимдийн хурдан хар үрээ, мөн одоо хэрлэн сумын мөнх чулууны хурдан Азарган бүр үрээ, баян утгийн төр удрахын хурдан хонгор үрээ, уул уйны элбэг заяагийн халтар үрээ, дэлгэрхийн амжилт орчийн хурдан хонгор бодон үрээ. За гоммын нэмдэнгийн нор үрэн гэдэг үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Баатар сүхийн зэгэл үрээ бас их дээгүүр орлоо. За баяр хүргэе өнөөдөр одоо Ёндоо халдсан үрээ дэвжэн дээр бас аргагүй хурдан гэдгийг баталж түрүү мөнгөний дурдалаа тийм ээ. Манай үзэгч өөрийгөө сэтгэлээ бидэнтэй болцохгүй. Наа Хинт аймгийн Эрдэнэ сумын харьяат Дашнымын Молдоотрын гэдэг юм байна. Ёндоо халдсан үрээ маань Нутгийнхаа даван дээр бас дахиад төрүүллээ. Сэтгэл маш өндөр байна. За ингээ халдсан үрээний бас одоо том наадмын хэддэг түрүү айраг болчих байна. Энэ одоо хавар Сүхбаатар аймгийн авраг үлгэрч шалгаруулах Жавсан жаргал наадамд төрүүлсэн. Тэгээд мөн сая Хинт аймгийн баяр наадамд төрүүлсэн. Жаргалтаанд бас төрүүлсэн. Ер нь 7 уралдаж 6 төрүүлчихлээ тий. Тэгээд зүүн бүсэд сая очоод 20 гаргаад орсон. За удам мөчлөгийг нь одоо хэрэглэх нь удам мөчлөө. Удам мөчлөө нь Хинт аймгийн сангийн аж ахуйн Умрааны став гэдэг манай найзын унгаа адуу юм байна. Тэгээд их тал нь Баяутаг Орсомиго гэдэг үнэ. Эцэг тал нь манай найз өөрөг нь унгаа адуу. Одоо харагдалаа манай үзэгч өөрийгөө танилцуулъя. Би Сүхбаатар аймгийн Түмэн зөвцмийн уяач Онцлогэрд наатар гэж байна. Халин үрээний инжлээ хэддэг үе яваа удам мөкшөл хаана хатдаг байна? Халин үрээний инжлээ 6 дахь үе. Хаана яаж вэ? Удам сумын наадам нам үзүүлээд Түмэн зөвцмийн наадам төрүүлээд авааны ахлал харагдаад тэгэж урд дэндэж. Даагандаа яаж вэ? Даагандаа нэдэн 6 олдод 4 орсон. Ямар наадмууд байна? Энэ Батнарын Түмэн адууны байлнад нь тавдаад тэгээд жижиг Батнарын сургууль яаж өвдраад тэгээд нэг төрөл маяг хэрэгцээ та. Огшил одом. Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт уяач багш Дамжин багш унгаа адууны эцэгтэй саарлцсан. Манай уул бүлээн гэсэн. Эндээс сүг ашиглаад баймагчтай баяр үргэ. Өндөр их давандус одоо хонгор ураа сайхан уралдаж ам хүзүүлээ тийм ээ сэтгэлээ бидэнтэй болцохгүй юу? За сэтгэл өндөр байна. Эдсэн жигсэл юм нөт. Чингис хотод ирж хонгор ураа альтсан даа ихтэй Хинт аймгийн наадамд дөрөвс. Тэгээд хоёрт
эргээд иршилтэй энэ даван дээр амуу үзэлтэй энэ хоёр болтой. Удам өгшөл хаана хатав вэ? Удам өгшөл их манай шар газрын төлөө энэ жилийн улс төрд бодом өртөө бодом өрний их миний их манай шар газрын төлөө. Тэнтэй тэр шар газрын төлөө эцгийн болонгод сквадрын халдсан сумын яриад аймгийн алдартай чи өнгөд өнгийн хонгороо төлөө. Надынгийн зүүмс үсгэлийн баталдын зөөлөн хонгортой хэдэ нэгтгэх тийм атаа. Тэгээ энэ жил 4 болж 3 орлоо. Хаана тийгээс хамгийн хасгт их болно 3 төрсөн. Тэгээд хэдийд ороод тэгээ сайн байна. Өнгөрсөн жил даагандаа яаж вэ? Даагандаа үе их. Өөр энэ жил анхны уралдаанаар их олон уралдаал. За өнөөдөр бас одоо энэ 20 жилийн авыг тэмдэглэж байгаа энэ цагаан хатуу зохион байгуулсан эрчим хүчний салбарын хамт олонд одоо баярын мэндийг хүргэж байна. За эрчим хүчний салбарын хамт олондоо бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Ажилд амжилт сайн өгөхний хүсээрээ. Баяр хүргэе. Одоо эрчим хүчнийгээ 20 жилийн ам барьсан гэл наадад дарахгүй отоохон сайхан одоо соёл үүрээ гуравдуулсан шүтлээ хэрүүрээ ахаад одоо гурав тах болоо тийм ээ. За баярлалаа. Тэгээд өнөөдөр байгууллага 20 жилийн үүсэн байгууллагын төвд 20 жилийн хурдан мөрдийн уралдаанд соёлноос шүтлэн 2 насныхаа хурдан буян хоёулын хайргийн гурав турдуулаад маш их баяртай байна. За хэрүүрийн урд өмнөх амжилт удам өгшлийг нь яриад. За хэрүү бол Сүхбаатар аймгийн уул уян сумын үеэс аймгийн алтад байж усын сайн малчин Бороотрын алтад айзаа намгаа одоо байгаа. За урд өмнө бол энэ жил Урхын сангийн аж ахуйн 35 жилийн үед амаа үзүү. Үлзэтийн бас 40 жилийн үед төрүүлсэн. Энэ жилийн 3 дахь оруулж байна да. Тэгээ надад хайрын 3 төрөлтлөө. Шөөстэй байна. Миний наа Базарчийн Батулд Пентевын газар сумын алдартай байж. Тэгээ миний шаргуур энэ жил 4 уралдаад байна. Нэг төрүүлээд тэгээд 2-3-т ороод хаан төрүүлж харагдав тийм мөрөн сумын бэр нааданд төрүүлсэн баг тийм ээ. Мөрөн суманд төрүүлсэн. Тэгээ Баян хотод гуруулаад тэгээ юу Баян мөнхийн уяштай юуны Түмадууны уяшт гуруулсан. Даагандаа яаж оролцож вэ? Даагандаа баг нааданд 3 төрүүлсэн. Хурдан харын төлөвсөн үү? Ихтлийнх нь удам өчнө гэдэг. Их нь энэ чой туяа гэж ах надад бэлгийн төгсөж. Одоо 20 хүрж өгшингүй олон хурдан төлөв. Тэ. За инхүү Хаярвагийн ганжлон дарагтай Хинтээ аймгийн эрчим хүчний салбар үйлчлэгчний төвд 20 жилийн ам дээрс ингээд наадмын хурдан шүтлэн стимердийн уралдаанд төрүүлж харагдсан төмөн экодын алдар цодыг дуудаж шагнадыг ардуулан өгж байна. За түрүү мганы дурталсан Хинтээ аймгийн хэдэн сумын Хумар ханы заставын өж урдуулж байгаа Дашнимын Молдоватрын Яндаа халдсан бүрээний байшаганлыг Монголын спорт залуу яшны холбооны Хинтээ аймгийн салбар холбооны тэргүүн Хинтээ аймгийн эрчим хүчний салбарын дарга Хаярвагийн ганжлон удаа ардуулан өгж баяр хүргэлээ. За хурдан өнгөрөө өнөөдрийн наадам тархин дурлаж байгаа 10 мянган гаргаад оршиг боллоо. За Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Өлзий үерийн өдөр хангаа хурдан наадам өнгөрөө ам үзэн дурдсан бол Хинтээ аймгийн Батнуур сумын Баатрин одоо үерийн хурдан хэрвээ айргийн урд дурдаж одоо үер гэдэг залуу өнөөдөр энэ компанийн төвд 20 жилийн ам барьсан гэл наадмаас
2 айрыг хүртлээ. Айргийн дөрөв Түмэн зөвхөн Эрдэнэ хотын хурдан халин үрээ, айргийн дав Тэнтийн галсрын Бандрагчин Мутулдын хурдан Шаран үрээ одоо тус урдаллаа. За ингээд түрүү мөрийг одоо төмөр хөлөг мотоциклоор шагнаж урамшууллаа. За аргагүй одоо зохион байгуул зайтай үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За Монголын спортын холбооны тэргүүн чагнал Эрдэнэ мөчрөтөнгээр Хилтэй аймгийн залуу ястын холбооны тэргүүн амжилтыг шагнасан байна. Эрдэнэ хүндэт хамгийн амжилттай танаа Монголын спортын их онцгой хурдан мөрөдлийн гол төлөвлөгөөний гэж үндэсний хурдан мөрөдлийн үйлчлүүлээс гаргаараа Монголын спортын холбооны Эрдэнэ мөчрөтөнгээр шагнав. Монголын спортын холбооны бодлого үйлчлэгээр орон нутаг төрөлжүүлэлт гаргасан идэвхжүүлэг зөвлөгөө 12% төрөлдрийн гэж Монголын спортын холбооны уяачин хамтлагаар шагнав. Монголын спортын хөдөлмөрийн асан гадмат хэмээр дор бүгд хүмүүжид нэг сайхан зэрэг хурдгаа. Ангад Монгол улсад эрчим хүчний салбар үүсгэгдсэний 95 жил, Хинтээ аймгийн эрчим хүчний нэгдсэн үйлдвэр байгуулагдсны 51 жил, Хинтээ аймаг хувийн эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбогдож Хинтээ цахилгаан түгээх сүлжээ салбар үүсэн байгуулагдсны түүхт 20 жилийн ойд зориулсан хурдан соёолын шүтлэн насны морд За өнөөдөр 24 дугаар сайхан зохион байгуулагдлаа. Өнөөдрийн уралдааныг Монголын морин спорт залуу ээлжийн холбооны Хинтээ аймаг дахь салбар холбоо маргаан бодлонгуугаар амжилттай зохион байгуулж энэхүү бай шагналаа гардууллаа. Ингээд хан Хинтээ нутгийнхаа хүндэт хэрэглэгч, харилцагч байгууллагуудаа болон энэ Хинтээ цахилгаан түгээх сүлжээ салбарын түүхийг эхлүүлсэн, бүтээлсэн үеийн ахмад буурлууд одоогийн ажилтан албан хаагчдаа 20 жилийн ойн баярын мэнд хүргэе. Энэхүү уралдааныг сайхан зохион байгуулсан залуу ээлжийн холбооны хэд тэргүүн нарийн бичгийн дарга тэргүүлэгч гишүүдтэй бас ажлын амжилт сайн сайхныг хүсээрэй. За энэхүү эрхэм үзэгчтэй охиндоо Түмний студийн уран бүтээл чамд толон Монголын үндэсний экран телевизтэй хамтран хан Хинтээ аймаг зохион байгуулагдсан Хинтээ аймгийн эрчим хүчний салбар үүсч өгсөний төвд 20 жилийн өн барьсан гэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэхүү наадмыг өргөн дэлгэр сайхан зохион байгуулсан Хинтээ аймгийн эрчим хүчний салбарын хамт олонд эрүүл энгийн дээдийг хүсэн өрөөё. Бидний эх орон, бидний гэр бүл. Эх орон телевиз. Гүнзгий харилцаанаас айх, сэтгэл хувирах, урвалт, айдас, хардалт, стресс, асуудлыг шийдэх